За сайн мэдсэн үзэгчдээ та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. TV 10-аас та бүхэндээ бэлтгэв өргөдөг хөгжлөлтөөр нэвтрүүлгийн удаагийн дугаар үзэгч та бүхэндээ студиэс хүрэхэд бэлэн болоод байна. За студиэд улсын хурлын гишүүн Асан Асайхан сам үржээ. Танд өнөөдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр хоёул өнөөдөр ярих зүйл Монгол улс 1992 оноос хойш өмч хөвчлөлийн талаар өнөөдөр алдаа оноог нь хинч ярьж ирсэнгүй. Тэгэхээр 1992 оны өмч хөвчлөлөөс ойлаа. Түүхээс яриага эхлэе. Хэрхэн яаж эхэлж юм энэ ажил? Өмч хөвчлөл үү? За өмч хөвчлөлийн алдаа оноо эцсийн үр дүн нь бол өнөөдөр гарчаад ингээй байж байгаа юм л дээ. Эрдэнэ одоо ганц байгаа том үйлдвэрээ хоёр хуваацсан сурч байгаа юм. Ийм л үйлс л да. 1992 оны үндсэн үйл яг үндсэн өмч хөвчлөлийн юу бол Жасарго 92-оос 96 онд төрөө засаг өрж яхад өмч хөвчлөл явагдах гол гол шийдвэрүүд гарч ирсэн юм. Тэгэхэд нэг их тэр үеийн хүмүүс ч их одоо хүмүүжлэлтэй дэглэмтэй журамтай улсууд байсан учраас 92-оос 96 оны хооронд нэг тийм өмч хөвчлөл хүчтэй явагдаагүй. Ганц нэг юм хийсэн баг энэ циркийн хойтлын энэ өндөр одоо энэ балгас болсон байж байгаа энэ өндөр их дэлгүүр митийн ихтлгүүрч бас автгүй маа тэрэнд чинь ихтл. Нэг энэ митийн нэг жоохон хөвчлөл явагдаа тэгээд цогсцیں۔ Тэр хүмүүс нэг тэр үед нөгөө лойрчж байгаа нэг гарч ирэхгүй ус үйлдэ. А зүгээр гол юу нь бол тэр алт хөтөлбөр гэдэг юм 92 он 93 он гарч ирсэн. Тэр лөө хүмүүс хушуураад нөгөө алтны лиценз нөө ханьс хүмүүс тахилцсан байхгүй. 92-оос 96 оны хооронд алт хөтөлбөр гэдэг юмнаас эхэлсэн. Уул уурхайн одоо юм. Дампуу үйл ажиллагаа. Уул уурхайн юм. Тэгэхээр 1990-ад онд хэрэг өмч хөвчлөлийн бодлого зөв явж ирсэн бол өнөөдөр Монгол улсын иргэн бүр өнөөдөр ингэж амьдрахгүй байсан байх бах. За өнөөдөр бас буруу явж ирсний одоо гайгар гэх юм уу тийм ээ. Одоо хин нэгэн эрх мэдэлтэн түүний найз нөхөд хамаатан садан өнөөдөр өөрсдөө бас өмч хөвчлөлийг эргүүлсэн юм асуудал гарсан. 90 оноос хойш. Ийм л байдал үүсчихсэн. Одоо энэ уул уурхайн лиценз чинь бол тэр үед зүгээр энэ одоо хуучин барилгын яамд энд кадастрын алд гэж байсан. Тэгээ зүгээр хүмүүс ингэж зүгээр өглөө очиж 6-7 цагт очиж очролж байгаа л тэгээл өргөдөл хүчээл тэгээл лиценз гэж юм чинь зүгээр тэгээл авчдаг гэсэн шүү дээ. Нэг 30-40 дөрөгдөлөө л. Би одоо сайн сайн чинь тэр үед бас хүмүүс ярьж лээсэн дархиа гэдэг нэг хүүхэн нэг Япон өгсөн Япон нөхөртэй 200 лиценз хамгийн дээдлийн рекордыг тогтоосон байна гэд тухай үед ярьж ирсэн. 200 лицензийг тэр хүүхэн аваад тэр Япон хоёр. Тэгээ сүүлд нь бол тэр хоёр бүгдийн зарсараагаа тэгээд одоо алга болсон л доо. Тийм замбрааг эхэлсэн байхгүй. Манай энэ уул уурхайн одоо ховчл юу уул уурхайн ажиллагаа. Лиценз дээр кадастрын алба. Тэгээ хэрлэн гэдэг хүн дүү тэр хүн ганцаараа мэдээлэл гараа өрөх зурвал өгчдөг. Тийм байлээ шүү дээ. Бидэд нэг юм доочролж байгаа юм авчдаг шиг яг тийм. Тийм замбарааг хэлж ирсэн. Одоо тэр үед энэ таван толгойг энэ Сүхбаатарын бат бол тэр чигээр ганцаараа атсан. Яаж авсныг зүтгэр бүмэд. Тэгээс үлд нэг чинь 2008 онд 96% нь одоо монголчуудад буцааж өглөө. 4% нь одоо өглөө гэдэг нь одоо энэ 4% нь ухаа хадаг. 96% нь Сүхбаатарын бат бол Монгол улсад хэдэн дөрвөр буцаад зарсныг одоо ярихгүй гоохгүй юу гэсэн. Одоо ингээд ийм замбраагүй юмнууд явсан. Тэгээд тэр хамгийн гол нь их ноцтолсон юм бол энэ алттай их ноцтолтой. Тэгэл энэ алтны евро чинь эрд компанилаа орсон. За гачууртынхан орсон. Энэ ихнийхэн их орсон. Сүхбаатарын бат бол одоо энэ борогоо бол одоо энэ хэрэг мандалаад байгаа юм чи одоо эдний их үүсвэрийн тавьсан энэ лээ. Энэ одоо газар шороо хөндөж ухаж ийм балгас одоо аимшиг болгосон их үүсвэрийн тавьсан хүмүүс эднэр л дээ. Тэгэл одоо энэнийг залгамжилсан тэгэл тэр мянган баяр цаэр гэл одоо ёстой нэг ваахан
атманууд гарч ирэл одоо энэ газрыг юм болгоод уул уурхай залбирыг юм болгоод. Тэгээс сүүлдээ нөгөө юм идэх жоох юм тийм лицензний юм арай ховордоод арай жоохон чангараад хууль дүрм нь өөрчлөгдөд ингээд ирэхээр зэрэг бэлэн байгаа юмруу дайрдаг. Тэрийг нөгөө одоо энэ газрын төрсний юу кадастрын алба гэдгээр хаалгадаж өөр маягаар одоо бүр компьютер систем тийм програм зохиож байгаа давдаг болгоод ийм болгоо хийсэн. Тэгээд тэр нь журамдагдаад энэ тэр болоод ирэхээр зэрэг ерөөсөө эрдэнтийг тоочглол. Тэгэл эрдэнтийн 49 эрдэнтийн 51 энэ эрдэнтийч одоо 2 хуваачихад тэгээд ингээд байж штт. Ба энийг ингээд тайлбарлаж ярих юм бол маш их юм ярина. Жинхэнэ газрын энэ уул уурхайн салбарыг жинхэнэ одоо буруу замаар оруулж бузуртуулж балиар болгосон улсууд энэ их хурл дотор одоо байж байгаа нэр нь гарч ирэхгүй л ингээд суугаалгаа. Одоо энэ би энэ хэнийг үнэхээр тийм мундаг ажиллагаа би ажиглаа сууж байгаа юм л дээ. Одоо энэ оюун эрдэнэг тэр энтрийг гаргаж ирэх нь үгүй юу? Энэ гач уустын орд тийм ээ. Хэдэн тоон алт тэр 65 70 тоон алтыг ямар ч татваргүйгээр 5 жил 6 жилийн дотор гаргаа явуулцныг яаж эдгээр тооцож арга хэмжээ тооцох нь вэ? Энэ бол эрдэнэтдээс илүү их юм алдсан шүү дээ бид нар. Ямар ч одоо хараа хяналт юу ч байхгүйгээр тэр алттай холбоотой энэ асуудлууд бол маш чухал асуудал байна. Энийг бол одоо энэ оюун эрдэнэ үнэхээр тэгж бүгдээрээ тэн ажиллах гэж байгаа бол эдрийг одоо бас дараагийн ээлжинд би байгаа байх гэж найдаж байгаа. Яг нь эхлээд энэ эрдэнэтийн очрыг олё гэж бодож байгаа хэл та. Тэгэхээр 1992 оноос хойш хөнгөч хүчлийг одоо бүхэлд нь дүгнэж алдаа оног нь олох ёстой гэсэн өрөг даалгаврыг за оюун эрдэнэ шадарсад засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга хэлээд байна л та. Тэгэхээр яг энэ ажлыг эхлүүлэх юм бол 1990 оны хувьчлалыг за өнөөдрийн Монгол Ардын нам уу Монгол Ардын хувьсгалт намын хан бол 100% одоо засаглалтаа авах та цэнхэрийн ган тасалбарыг хэрэгжүүлснээр яг энэ өмч хувьчлалын одоо холион бантан хутгсан. Тэгэхээр яг өөрсдийнх нь намыг эхнээс нь шалгах болчиход шүү дээ баг. Тийм шүү дээ. Тэгэхээр ингэж чадна. Үгүй ээ. 90-92 тэр цэнхэрийн ган тасалбар гэхдээ 90-92 онд чи энэ хоёр нам чинь хамтарсан засаг байгуулсан юм чинь. Хамтарсан шүү дээ. Бямсрангуугаар тоглоолуулаад даваадар жангаан бол шатар тэргүүн шатар сай тэгээд наад хоёр ч тэр алдарт 20 дугаар тогтоол гэж юм гаргаад хаанхын даалгавраар Монголын төрийг цаас уулгаа идэрч наад хоёр ч нөхгүй 90-92 оны хооронд хамтарсан шүү дээ. Дорлог зүв шатар сайд гамбол тэргүүн шатар сайд Бямсрын ерөнхий сайд гээд тэг би тэр миний тэр 30 жил гэж яриад идэх чинь 30 жил байхгүй юм чи 28 жил биш юм байна. Тэгэл ерөөсөө наад тэр 20 дугаар тогтоолоос эхлээл манай энэ мөнгө цаасны эдийн засгийн уналт манай төвөрөг цаас болоод тэгээ 2 жил явж байгаа л тэгээ наад үнцэн тэг болчихж байгаа. Тэгээ наад нөгөө алт дилэрийн хэрэг гэж нэг аюултай том юм нөгөө байж байгаа алтын тэр сүх эрдэнэ гэд нэг л өөрчлөж чинь бүгдийг зарцсан шүү дээ. Дилдер тоглож байна гэд. Тэгээ тэрийг тэрнээс л одоо эхлэнтэй хэрвээ эхлэх гэж байгаа бол киного эхлэх үлээ гэж байгаа бол Бямсрын гоо талгаасан загсан газрын хийсэн тэр үнтийн олжтой юм нэг ч хийгээгүй юм ерөөс. Дан бодлоо чийтрийн яриад байгаа шиг. Тэрнээс нь эхлэх. Тэгээд дараа нь 92-оос чин үнцөөлөө баталж аваад 92-оос 96 оны хооронд Бямсрын гоо засгийн газрын Жасрагоо засгийн газрын хооронд ажилласан тэр үе. Дараа нь 96-аас 2000 оны хооронд ардчилсан намын засаг өрсөн үе. За тэр үед өмч хөвчл гэдэг юм бол ёстой жинхэн ёстой нэг балаг тавьсан газар чинь тэр хооронд. За тэгээ 2000-аас 2004 оны хооронд Игварийн засгийн газрын хооронд хэмжээ шалгана. Дараа нь 2004-аас 2008 оны хооронд ахаад энэ хоёр чинь хамтарсан засгийн газар байгуулагдсан. Нэг хэсгийн элбэгдэж мэднэ, нэг хэсгийн их болд мэднэ. А ерөнхийд нь бол их баяр мэднэ. Одоо ингээл явна. Тэгээд ингээл яваад тахаар нэг хитгэл хүний нэр гараад идэх юм аа чи. Миг хоёргоо нэр гол дөрөд нь яваа л байгаа наа чи. Элбэгдэж хоёрын
гол дүрт нь. За ерөнхийдөө шинэхэр алт хөтөлбөр дээр болохоор очир утга гол дүрт нь байж идэгий. Ерөнхийд нь. Тэрнээс хойш 97 оноос хойш хингуй баг ондготой бас оролцох байх наач. За ингээ 2008 дээр баяр гээд нөхөр ороод ирнэ наад дээр чинь. Хоёу толгоо ороод ирнэ. Тэр хооронд нөгөө Эрдэнтеч нөгөө 51 балж тавьчихсан шин тэр үед хинч мдэггүй байжсэн. Тэгэд наадэр чинь оюутлаа дээр одоо бөөм юм болж болж одоо энэ хэрэгтэнүүд нь гарч ирэхгүй шин оюутлааг яагаад ярихгүй юм би одоо сайн ойлгохгүй. Энэ оюу Эрдэнэ ярих л ахалтай. Нэгэнтээ гарч хийж байгаа юм чинь. Хийвэл хийсэн шиг хийх хэрэгтэй. Дажил хийвэл дуустал. Таус хийвэл уустал гэдэг шиг. Ингээд зааварж явсараа гал одоо тэгэл Эрдэнэ дээр тулаал Эрдэнтэй яг 49 өвн яг өчтөр сайхан бэлгийн ярьж байгаагаар бол Монголд оруулаад ирчихсэн одоо тэгээ хэрэгжиж байгаа л болохгүй бол улс нь буцаагаал худалдаач ч юм уу буцаагаад ч юм уу авчиж болохоор тийм юм яригдаж байна. Тэгээ зөвлөлтөө тэгээ бол болно. Тэр 51 энэ 51-ийн улсууд яагаар гарч ирэхгүй нэг гэдэг сонь юм. Энэ дээр бол одоо тэр ахлах баяр маш их гол дүр тоглосон нөхөр байл тийм шүү дээ. Энэ ган зөрг мөрг гэл Эрдэнтийн дарга байсан. Ер нь бол Эрдэнтий чинь ингэдэг байсан шүү дээ. Энэ Эрдэнтийн даргаыг Монгол улсын ерөнхийлөгч баг томилдог байсан юм билий. Хатан бэлэг 91 онд Оросоос бид нэр анхны Монгол дарга тавигдаад яхад хатан бэлэг тавигдсан. Хатан бэлэг тавигдаад хатан бэлэг завхных баг очир утга завхных нэг мэдсэн л одоо хөдөлмөрийн баатар болоод явцсан. 4 5 жил болоод. Ер нь тэгээд тэр энэ ерөнхий сайд одоо энэ уг нь бол төрийн өмчийн хороо томилж тавих хэрэгтэй дарга шүү дээ. Уг нь бол номоор. Тэгээ бүр ерөнхийдөө чи мэдлэл татсан. Наач Эрдэнтийн дарга чинь бол ерөөсө том. Энэ Монгол улсын татвар ерөнхий газрын дарга мар энэ татварын албаны интервью тоохгүй. Ерөөсө дуудсан чи бүр нохоо уцаж байгаагаас долоон дор үзчихсэн. Би бол тэрийг энэ татварын албаныхан бүр гайхажсэн. Тэр тэднэртэй бол ярих юм байх. Анцгийн ерөнхийлөгчтэй харьцсан ерөнхий сайд харьцсан. Эдгээр тэр одоо энэ ерөнхийлөгч нар тэр хуучин ерөнхийлөгч нар тэр хувь авч ирсэн нь одоо гаргаж ирэх хэрэгтэй. Хоёр Эрдэнэ. Хувь авч ирсэн юм. Борлуулалтаас нь. Тэрийг гаргаж одоо ярьж хоёр Эрдэнэ энийг бас гаргаж ирэх хэрэгтэй. Батцанд хоёр. Үй үеийн дарга нар. Тэгэхээр засгийн газар хэрэгжүүлэх газрын дарга Оюун Эрдэнэ за яг энэ мэдээллийг хийсний дараахан ерөнхийлөгчийн таван газрын дарга Зандаа үгийн Инколд за ийм мэдээлэл хийжсэн. За 92 оноос хойш хөмч хөвчлөлийн алдаа оног дүгнэнэ гэсэн. За юу ч олж долоохгүй гэсэн юм байр сууринаас хандсан мэдээлэл хийсэн л дээ. Энэ цаанаа юу агуулж байна? Хин долоохгүй гэсэн. Зандаа үгийн Инколд ямар ч мэдээлэл байхгүй. Мэдээлэл хийсэн энэ ямар. Гэхдээ юу ч ол долоохгүй гэсэн чинь ил вэ шүү дээ. Буруу явагдаад тэгээ одоо ихэнх энэ өмч өвчлөл бол манай дээр ерөөсөө тийм яг бүрэн жинхэнэ утгаараа ерөөсөө явагдаачгүй. Зүгээр л толгойн хоорондоо ярилцж байгаа л хугаал авцсан болохоос үс. Тэр юм авч долоох уу долоохгүй юу тэр бол ерөөсөө тэгж хоёр хүн хоорондоо ярьдаг харилцаа ярилцдаг юм биш л те. Наад зах нь аюу тум шалгалт. Би одоо хэлээд байгаа шүү дээ энэ маш том групп шалгалт бид нар энэ тэндээс орон нутгаасаа цуглуулад тамилж байгаа. Тэгжиж шалгана гэдэг юм шүү дээ. Тэгснээс зүгээр нэг 7 хүн суучхад 92 оноос хойш юм шалгана гэвэл тийм байх ч. Зандаа үеийн кол дөрөв 1996 оноос 2000 оны хооронд бас л өмч хөвчлөлийн варгантаа асуудлуудад бас л гар бие оролцож явсан баг. Төрийн өмчийг хин нэг нь бэлгэлж ийсэн бас үе ийм мэдээллүүд бас бэлгэлэх хөшөлтэй. Тэр нэг менежментийн хөвчлөл гэж нэг юм гаргаж ирсэн. Одоо менежментийн хөвчлөл гэдэг Тэгээ тэр менежментийн хөвчлөлээр ингэж авч явж байгаа. Тэгэл зарчдаг байхгүй. Тэрний нэг хамгийн том жишээг би хэлье гэж бодож байна. Энэ Хүүхдийн шатар гэж одоо байсан энэ юуны одоо энэ Хаан банк орсон. Тэр Хүүхдийн шатарыг менежментийн хөвчлөлээр Нямгаваа гэж найруулагч авсан. Аваад тэгээ одоо менежментийн хөвчлөлээр авна гэдэг чинь менежментийн явуулаад тэгээ тэр дараа нь Хүүхдийн шатар ажиллаад тахна шүү дээ. Тэ мэ? Уг нь улд юм биз. Тэгсэн чинь
тэр их зарчаад заарад хаан банкын зарад өөр мөнгөтэйгээ алгуулсан байхгүй. Тэрийг одоо шалгах гэдэг зэрэг шалгаж болно шүү дээ. Чинь яагаад гэсэн юм бэ? Тэр менежментийн хөвчлөл гэдэг юм ийг л чиний яриад байгаа тэр биелэглэл энэ төр гэдэг чинь тэр л дээ. Менежментийн хөвчлөлч гэсэн ямар ч мөнгө төлөхгүй авчиж байгаа байхгүй. Ийм юм бол зөндөө бий. Тэгвэл би жишээ нь хөөгчэн театраар л ярьчлаа. Одоо хоёулаа цагаа өөр юм ярих учраас цагаа эмнэж ганц хоёр жишээгээр л явахаас өөр арга байхгүй. А ерөнхийдөө бол Монголд бол өмч хөвчл бол жинхэнэ дампуу явагдсан байхгүй. 91 оны яг энэ үед ажиллаж исэн дааган болтын үеэс л холын бант дуутасан гэж ярих юм. Харин би хэллээ шүү дээ түр 20 дугаар тогтоол гэдэг юмар чин тэр мөнгөний чин цаас болгоо. Тэр юм сурангуудын 2 жилийн дотор чинь их онц юм хийгээ алтаар нь тоглолцсон. Монгол төгрөгийг 20 дугаар тогтоолоор цаас болгаа хийсэн. Юу хийсэн ажил нь тэр. Тэгээ алтын гадаад талцсан үүртэй дээр мэдхгүй юм сурангуй ихэлд сайн хадгалсан ажилсан юм ярьж инлээ. Би бол Монгол ард юм хэрэгдэм биш юм л үүтэй юм байхгүй л байна шүү дээ. Тэр хоёрын хийсэн ажил бол тэр л дээ. Тэр бус өөр сайн ажил хийсэн бүүмэд. Тэр 2 жилийн чи хооронд тэр тэгэл тэр чи 92-оос 96 он засрагын засгийн газар гарч ирж ажиллаж байгаа байхгүй юу? Шинэ үндсэн хуулиар шинэ гарч ирж байгаа засгийн газар. Шинэ сонгуулиар. Одоо манай анхны сонгуул байхгүй юу? Шинэ ардсан үндсэн хуулийн. Тэгээд чи засрагын бол тэр хооронд бол тэр хонглоо зүрт гэрэл ачлаа энэ гэдэг чи тэр байхгүй юу? Засрагын сайн ажилласан. Би засрагаас өөр сайн ажилласан тийм ерөнхий сайд байдгүй. Одоо өнөөдрийн ерөнхий сайдыг хүртэл байхгүй. Нэг ч юм байхгүй. Гадны ер нь яг энийг сайн хэрэгжүүлсэн ямар улс орн байна? Өмч хөвчлөлийг Европын орнууд биш бүгд зүүн Европын улсууд бүгд тэр чигээрээ өмч хөвчлөлийг бүгдийн зүгээр номын дагуу хийгээд тэнд ямар ч бодлоо байдгүй юм л шүү дээ. Бүх юм ач хүнтэй очил. Тэг ялангуяа тэр Унгар, Чех, Польш энэ төрлийн хуучин өвдөөцний эзэмшчихсэн юмнууд нь эргээд рүү хөөгдөд нь зүгээр л очил өргөдөө хөл тэгэл авчижсэн юм лий. Тэрс нэг өв залгамжлсан юм тэнд зөндөөсөн. Манайд ч өв залгамжлсан юм байхгүй. Зэдэн Батаргын нэг байгуулсан хэдийн юм дээр бол ачалтсан болохоос биш өөр юм байхгүй шүү дээ. Тэгэд одоо нэг үгээр хэлэхэд юм бол манай өмч хөвчлөрөөсөө онц явагдсан байхгүй. Тэгээд яаж явуулдаг арга техникээс мэдхгүй. Тэгээд зүгээр л тэгэл. Тэгээд дандаа эргэлтийн хөрөнгөн цаанаа байхгүй. Хоосон хүмүүс тэгээд хий юм ярьж байгаад автсан. Яг авангуут нэг үйлдвэр ажиллуулж чадахгүй мэдхгүй. Эргэлтийн хур зардал мөнгө байхгүй чинь ажиллуулах ямар ч үндэс байхгүй. Тэгэл тампураад ирсэн. Тэгэл тампураад ирсэн. Тэмэл юм ирсэн. Ер нь Монголд ямар арга техникээр явуулах хэрэгтэй вэ? Яг өнөөдрийн нөхцөл байдалд. Гүүгүү бид нар чинь ямар ч тооцоо судалгаа байхгүй ханд явуулах аргаа мэдхгүй байна шүү дээ. Мэдхгүй учраас тэгээд тараа гайцсан юм чи. Тэгснээр тийм аргаар ийм аргаар гэж одоо мэдхгүй. Уг нь бол тэр тухайн үед тэр төр засгийг өдөржсэн улсууд гадаад руу их явал өмч хөвчлийн юу нэг судлаад ирлээ. Америк яваад ирлээ, судлаад ирлээ. Герман яваад судлаад ирлээ, Англи яваад судлаад ирлээ. Сингапур яваад, Польш энэ Солонгос яваад судлаад ирлээ л гэдэгсэн. Судалж ирээд тэгээд яасан чинь байхгүй. Тэгээд ер нь тэгэл лампуу явцсан юм л та. Тэгээд наад дампуу явуулт чинь гэж явж оринтлох цаагаад тэгээд хамгийн гол нь зүйлтэй тэгэл эрдэнэ дээрээ тоонал эрдэнтэй хоёр хуваачгал байж байна гэд би яриад энэ шүү дээ. Манай өмч хөвчлийн төгсгөл чинь ганц муу байгаа юун дээрээ ирээд тунчхаад байна. А зөв сайн ажиллаж байгаа уул уурхайн салбар биш та одоо яг ингээд хоосон талаас нь эхлээд бүх юм хийгээд тэгээд үйлдвэрийн ашиглалтанд оруулаад өнгө оролтой хийгээд Одоогийн Монгол улсын ерөнхийлөгч Баттулга бас л өөрийн одоо өмч хөрөнгөд байгаа өмчийг бас л хууль бусаар олж авсан гэх мэдээлэл бас байна.
энэ одоо энэ Баянгол энэ Баянгол тэр талх чихэр мэхрийг яриад байгаа юм шиг тий. Одоо энэ Улаанбаатар зочд буудлын энэ тэр чинь тэгэл бүгд адилхан тэр нөгөө ягаан улаан ташлбар за тэгээ дээр нь тэр өөр юм бас хөрөнгө мөрөнгө орсон бах уу тэр. Тэр эдгэр чинь бол тэр авчаад одоо бол энэ чинь зүгээр хэвэл ажиллаж шүү дээ. Ийм имийг бол одоо нэх яриад яах вэ? Зүгээр авцсан. Тэгээ ажиллаж байгаа юм одоо бид тэг уулсад өгдөг татвар өгөхөд явж ивэл тэгэл боллоо л тоо. Тэр буруу гараар аваад тэгээ дампууруулаад хаяад болтцсон одоо ийм тэр юмнуудыг л яа нөхөхөөс биш. Зүгээр авчаа зүгээр ажиллаж байгаа юм яриад яах вэ? Юу гэнэ ярих вэ? Тэртээ тэргөө төрийн өмч, хувийн өмч хоёр одоо манай өмчлөөс яг адилхан тэгш хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр өмч хөвчлөлийг ер нь ямар нэгэн ялсан намын л одоо бэлгүү хуваах. Тухайн үед юм биш. Тухайн үед юм биш. Ерөөсөө л тийм биш. Тим ямар явжагаал ирсэн байхгүй. Тим ямар явсанаа л энд ирчихэл харин тэгэл эцсийн зогсоолны эрдэнтиг хоёр хуваацсан суугаад байна. За тэгэхээр бас нэг юм байна. 2018-аас 2020 онд хувьчлах ажих нь гэж энэ чагсаалтад бүрэн хувьчлагдах болон төрийн эзэмшлийн хувийг бууруулахаар Монголын хөрөнгийн бирж, Төрийн банк, МЯТ, Монгол шуудын мэдээлэл холбооны сүлжээ зэрэг одоо 27 компаниг бас багтаасан байна л та. Та энэ асуудлыг сонссон байна. Төрдөө зогссон байна. А яг наадхи чинь тэгээд бас л нэг аргаараа авахгүй л тэгээд нөгөө зохион байгуулалт явж ялтай ийм хэрэг мандцсан. Одоо наад руу ч орохгүй л дээд нэр. Одоо сонирхохгүй шүү дээ. Наадрын төгснөөс бас л нэг зохион байгуулалттай бас л нэг сүлжээ нөгөө өөрсдөө дүрмийг зохиоцсон байж исэн байх л та. Одоо бол ийм хэрэг мандцсан эрдэнэт мөрдөнд тэгээд бөө юм болцсон байж хад наадрын чинь юу өмч хөвчл рүү орох. Наадрын чинь ингээл орхигд наад докторч юм бол цаас болол үлдэх юм байна л та. Чадахгүй. Одоо ийм хил амны хажуу юу гэж юм их. Уг нь бол төлөвлөж исэн мэт наадулж авахгүй. Авахгүй төлөвлөсөн байх шүү дээ. Тэгээ асуудал гараад ирдэг. Тэгээ ийм асуудал гараад ирэхэд нам дарчихж байгаа. Тэ. Хэрвээ тгээг бол наад гэж одоо нэг хэсэг нөхдүүд төлөвлөгөө зохиоч өөрсдөө дүрмүү зохиоцсон л явж байгаа. Явж байсан байна л да. Тийм л юм байна. За өмч хөвчлөлийн тухайд юм байна. За өнөөдөр бас хоёр сэдв бэлдсэн байгаа. Албан тушаалын 8 гэдэг сэдв бэлдсэн байна л да. Өнөөдөр яг албан тушаалын 8 Монгол улсад ямар байна? Таны харж байгаа. Тэгээ албан тушаалын 8-аас чинь 2000 оноос үндсэндээ эхэлсэн юм аа. 2000 оны Монгол Ардын Хувьсгалт ном тэгэхэд 72 судал авч байгаа үед л эхэлсэн. Би тэрэнд өөрөө яг жинхэнэ хасагдчихсан юм чи мэдлэг байх уу? Энэ ишгэс дарга байсан. Эх хурлын дарга болсон 2000. 2000 оны сонгуулиар ялд байгуулад эдгээр ингээд зөнтэй юм боллоо. Тэгэд бич тэхэд нэг 50 сая төгрөний амт өгсөн байсан. Тэгээд сонгуулиас бүр өмнө тэгэд наран засралт гэдэг хүн амьд байлаа. Наран засралтын юу наран засралт нэр хүнд айгүй их өндөр байна дунд говьт. Тэгэд тийм учраас наран засралт тэгээ юунаас жоохон өмнө ажиллах хэрэгтэй вэ? Айл 4 сая 4 сая. Тэгэхэд итвхтэн гэж нарийн бичгийн дарга байсан. Тэр надаас 50 сая төгрөг ирээд аваад явсан юм аа. За тэгэд явсанаа яг сонгуул боллоо. Тэгээд сонгуул болоод юу яасан? Албан яалсан. Бөөн баяр болсон. Тэгэл яасан? Бичний өмнө нэг дарга мар сайд юм бол гэж яриач байсан. Тэгэл яасан чинь миний ханд багдсан л гэж энэ үс дараа надад хэлсэн. Тийм учраас чамд албан тушаал олцсон гэж. Тэгж ярьчихлээ. Тэгэхээр тэр үед бол 200 сая өгөөд дэд сайд болж байна гэж ярьж ирсэн. Тэгэхээр жинхэнэ сайд нь хэд болж ирсэн би мэдэхгүй байна. Тэр үеийн санхүүг нэрдсэн тэр цанжид гэж нэг нөхөр үе. Тэр их төвтөн гэж ерөнхий нарийн бичгэн дээр энэ инквайер байна. Энэ гурал мэдчихв. Одоо хэдийн саяг аваад хин хинийг тавьж ирсэнийг. Би зүгээр ер тэгээ одоо хэдэр болж ийн гэсэн энэ үстэр надад 200 саяг өгөөд дэд сайд болж ийна л гэж хэлсэн. Яам амархгүй. Тэр хүн бол тэгэхэд амьд байсан л та. Яам амархгүй шүү дээ. Юу яам амархгүй.
За ингээд ихэлсэн. Наад чиний асуулт. Би өөрөө тэнд хасарч шин хүн хэлж байна. Одоо яг амьдараа. Тэрэгдэн танд. За тэндээс ихэлсэн юм чинь одоо ингээд явсаар хагаад. Энэ альбом тушаалын А тэрнээс тэр доошгоо тэр тэгэл төрийн нарийн бичгийн дараа газрын дараг марга зэрэг дид сайд нь 200 сая гэж бодохоор чинь зэрэг жинхэнэ сайд нь одоо хэд байх вэ тийм ээ тэр үед ч одоо нэлээд бас гайгүй л хүмүүс сайд болоо л байсан. Тэр одоо тэр сайд дээр нэгдэг өгчихсэн. Зарим жах уу тэр өөхгүй болдог сайдс бас байх л та. Нүгдэг үүрэг даалгавраа биелүүлэх сайдэрч бас мөнгө төлөхгүй гэж болно шүү дээ. Тийм ээ. Тийм тал бас би. Тэгэл альбом тушаалын 8-ыг тэндээс л эхэлсэн л дээ. Би бол өөртөө сайн мэдж байна гэж. Яг 2000 оноос эхлэлтэй юм байна. Таны үед тэр үед 200 сая төгрөг өгөөд дид сайд болчих тийм юу байгааг юм уу? Та бодоог юм уу? Яагаад хүсэв? Би тийм сайд хийх нь итгэлийн урт ажиллаад дийлэхгүй яа гэдэг гэж хэлсэн чи. Би ч нөгөө өөр өнөө бизнес хийдэг улсууд чинь бизнесээ хийгээл яваадах юм боддохгүй юу? Улс төр хийдэг улсууд нь улс төр хийгээл явах юм бодоод би чинь тэгэх залууч байсан тэмэл юм боддог байсан. Юу гэсэн миний хүмүүжил тийм байсан. Би энэ отынгоо цагаанд мөнгөчлөлтөн байхдаа л дарга нар гэдэг улсууд бол даргаал хийдэм бай. А дарга нарын доор ажилладаг улсууд нь тэгэл ажиллаа хийгээл цалингаа бол явж идэг ийм л механизмаар нөгөө хүмүүжсэн болохоор чинь зэрэг тэргүүр сэтгэхэд байхгүй тэр үед. Тэгснээр сайд болоод ингээ урагшаад идж байгаа давшиж чинь гэж би юу ч тийм ойлголт байхгүй. Одоо чи бизнесээ өргөжлүүлэхийн тулд л одоо альбан тушаалд очдог болсон шүү дээ. Гэхдээ явж бизнес хүн ороод жидүүчин болсон сууж шүү дээ. Бизнес болчиход гарчаа. Гүг хань ямар ч юугийн хүн ороод жидүүчин болсон сууж шүү дээ. Одоо. Тийм байгаа шүү дээ. Одоо юу н хэдэн төгрөг байна? Дэд зэт альбан тушаал гişүү хоёрын. А мэдхгүй би одоо л өстө төр ямар би ямар одоо эднэрт юм зөө яаж байгаа вэ? Одоо л өстө сайн мэдхгүй байна. Тэрийг би сонирхож байгаа юм аа. Тэр нэг сонирхолтой юм биш үү? Энэ тэр мэддэг улсууд нь мэдээлэлээ тэгэд гаргаад олон төмөнд уг нь мэдээлэх хэрэгтэй юм чинь. Би бол одоо тэрнтэй тэгэж нэг юу яагаад гэх юм аа. А ер нь зөвхөн үйл ажиллагаа ингээд буруу явагддаг гэдгийг л шүүмжилж ярьдаг юм л дээ би. Ингээд явчих юм ингээд явуулчлаа гэд. Одоо энэ оюутлагыг л юусэн ярихгүй. Би бол одоо оюутлагын талаар хамгийн гол эсэргүүцэж оюутлагаас болж би энэ намаас гарч явж одоо ингэж яваа юм шүү дээ. Тэр хөрөнгийг ингээд зүгээр алдцсан ингээд Одоо энэ сүүлийн сонсож байгаа баяр цогцонд хувьцаа эзэмшигчээр орцсон байсан юм байна шүү дээ. Би тэр үед баяр цогтой хамгийн их ноцтолсон юм чинь би шүү дээ. Юу ч байхгүй хаа би ёстой та зүгээр намайг ариу дэндүү мохоо хэлж ийн л гэдэсэн. Тэг ямар аргаар юу авч байгаа бол би гэдэг гэдэсэн. Тэгээ тэр би тэр үед тэр офшор гэдэг имийг тэр нууц данс гэж хэлээд банк ороо чуулган дээр би нууц данс гэдгээр ярьсан л да. Би нэг офшор ихэр ойлгохгүй юм билий. Тэгээд одоо тэгэхээр зэрэг нууц дансл гэж хэлсэн. Тэгээд одоо энэ нууц дансанд эдгээр холбогдсон энэ улсууд би энэ Борогоо улдаас энэ нууц данс эхэлсэн гэж ойлгодог юм байна. Тэгэн Борогоо улдаас нууц данс Монголд орж үлдэх ёстой мөнгө орж ирлгүйгээр шууд цаашаа яваад офшорт орцсон. Эхлэл нь бол энэ Борогоо улдаас л эхэллээ гэж боддтой. За тэгэл тэрнээс энэ нэг оюу толгой зэрэг энэ цайрт минерал гэхэл ингээл энэ нааш орж ирэх юм өгнөд бүгд офшорт ор. Тэр манайх тэр 40 хэдэн офшорч гэдэг л байгаа шүү нэрээ. Одоо энэ офшорыг ерөөс ярих байлаа энэ сүүлийн үед. Мартагдлаа. Гэхдээ нэг имийг яриад нэг имийг мартуулах. Одоо энэ офшораар үрлэл асар их мөнгө орж ирэх ёстой шүү дөг нь бол Яг чадахгүй байна. Монгол улсын ерөнхийлөгч Алмагийн Бат тулга ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшиж гарч ирэхдээ офшордох мөнгийг Монгол улстай оруулж ирнэ гэдэг ард түмэндээ өнөөдөр амлалт өгсөн өнөөдөр таг дуугаа гадд. Офшорт байгаа мөнгө эн чинь өөрөө нууц тэр хийсэн үнэл өөрөө мэдхэс биш. Цаад байгуулахтайгаа
аялахна мэтгэс биш өөр хүн мэддэггүй наадах чинь тийм юм л да. А зөвд наад чи хөөцөлдөж олж авдаг тусгай арга байна л да. Тэрийг энэ хятад орс хоёр хэрэглээд тэр хүний хүмүүсээ авцраад байна шүү дээ. Мөнгөтэй нь хүнтэй нь авцраад байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ хоёр орны дуршлагыг авах хэрэгтэй байхгүй юу? Яаж авцраад байгаа юм даа гэдэг. Тэгэхээр манайс нэг хөөцөлдөх сонирхол байхгүй байхгүй юу? Тэгээ яг нь нэлээд зардал гарна энэ дээр. Тэг яг тэр гарсан зардлын дээр ороод ирж байгаа мөнгнөөс нь төлөх шүү дээ. Тийм шүү дээ. Төр жоохон мөнгө гаргаад хүнээ бэлдээд наачиг их тусгай бэлтгэсэн хүмүүс байх хэрэгтэй. Удаан ажиллана тэнд. Тийм учраас наадахсан тусгай ажиллагаа яана л даа. Тэгснээр зүгээр амаараа яриад би өөртөө тэмцэнэ. Би олж ирнэ гэвэл тэрэн шудал юм байхгүй. Бас л тодорхой хэмжээний идэвхтэй холбоотой болж таарсан шүү. Тэгээ одоо тэр офшорт байж байгаа мөнгөий чинь одоо мөнгө өвэ шүү. Одоо чи офшорт мөнгө хийчих ин чиний энэ мөнгө ингэ байж. Хэрвээ чамайг устгахчих юм бол тэгэл дуусна шүү. Тэгэл тэр мөнгө тэр банкны эзний мөнгө болол уурч шүү дээ. Тэгэл байхгүй. Тийм учраас эзэн заавал байж байгаа хэрэгтэй. Тийм учраас хятадууд энэ орсууд энэ чинь эзний нэстэй аюу хамгаалтанд авч аюу хайрлж байгаа шүү дээ. Тэгжээж авч байгаа байхгүй. Тэр хүнийг устгаж алгуулж ёсто болохгүй. Тэгэл юм бол тэгэл дуусна. Тийм учраас наадрын чинь зохион байгуулалт яг бай. Одоо энэ би энэ шинэ авилгалттай тэмцлийн газрын дараа энэ төр гарч ирээд яг хөөцөлтэйгэд хөөцөлтэд хөрөнгө мөнгө тусгай юу яагаад их хурлд захиалаад улсын төсвөөс бүр батлуулж аваад тэгээ бүр групп гаргаад бүр дан англи хэлтэй улсууд байх хэрэгтэй бас санаж байна. Тэгвэл монгол хэлтэй хүн хэрэг байхгүй тэнд. Манай мөрдөн байцагч хөөцөлт хөрсөн дан англи хэлтэй шалгарсан улсууд байх хэрэгтэй л дээ. Тийм л юм. Тэрх юм бол олж ирнэ л дээ. Наадах зөв олж ирэхэд бол боломж бий. Жохон хугацаа цаг л орохоос биш. Авилгалттай тэмцэх газар гэснээс авилгалттай тэмцэх газрын даргын албан тушаалыг хийчихээр хүн өнөөдөр байх. Таны харснаар. За энэ нэг үнгээд хийчихээр юм уу та гэсэн. Бага бага. Энэ хийсэн хүмүүс биш тийм ч сүлийн үдөгсөд гэсэн залуучууд байж байгаа юм. Одоо энэ яригдж байгаа энэ хүн бол боломж юм шүү дээ. Энэ чинь нүгэн мэрэгжлийн жинхэнэ мэрэгжлийн хүн л дээ. Их хурл нь гаргаад томлоо явуулчихдаг бол энэ хүн бол ажил хийн шүү. Энэ бол хийхэр хүн байл. Банк хүн би тань мэднэ. Хүнийг мэдл. Орлогч нь ч гэсэн та бас гайгүй л юм л дээ. Энэгээр чи их олон жил ажилласан. Тэгээд одоо их сайн мэдрэмжтэй. Тэг үнэнч. Хамгийн гол нь үнэнч юм. Үнэнч л байх шээ. Тэ мэ? Тэгсэн зүгээр удлаа хөөцөлж чинь би явж чинь би хийгээд байна гэгээд ингээл ах юм бол тэг ямар ч хэрэг байхгүй. Сэтгэлээс үнэнч энэ бол өөрчт юм гээд нэрээ ингээд бариад олоод ирэх гэсэн тийм сэтгэлтэй хүн байв. Тийм л хүн байх юм бол болно. Тийм шудраг хүн хэрэгтэй л дээ. Саяхан бас эрдэнтэй холбоотой хүмүүсийг саатуулхад нэр өхий албан тушаалтнууд авилгалттай тэмцэх газарт нөлөөлж суллуулсан гэдэг асуудал хөтөл ярьсан. Тэгэхээр бас энэнээс бас ангид байх хэрэгтэй байх тийм ээ. Гүүг энэ офшортой хөөцөлдөх эн чинь бол шал өөр асуудал тустай. Айгу нарийн ан би хэлж штэ хил устай тийм юм дэг мэрэгжлийн. А зүгээр энэ манай эрдэнтийн энэ бол юу вэ штэ? Боломж эн чинь бол нэг сүртэй том ажил биш шүү дээ. Хөөцөлдөө хэд мушглаа тийм ээ. Тэгээд л нэг сэгсэрхтэл юу н гараад ирэх хэрэг шүү дээ эн чинь. Шийдвэр нь. Тэгэл одоо болохгүй бол энэ хурааж аваад юу төрөөс гарсан мөнгө нь жороод ирлээ. 49 хүн жороод ирлээ. Харин ч ашигтай юм биш юм чи бүр бодоод байвал. Хэрвээ одоо улсын мөнгөөр авчихсан бол бүр ашигтай биш шүү дээ. 49% улс навчлаа. Тэр төрөөс гаргасан мөнгөний төр нь буцаагаад мөнгө авчлаа. Гэтэл өөр одоо яах вэ? А тэгээд тэр хууль заасан юм тэр хүмүүсээ ёстой яллна уу, шагнана уу? Тэр бол ёстой дөрийн асуудал байна. Ямар ч гэсэн 49% Монголд
ирдсэн байна, ирэх нь. А шороо нь бол энэ Монголд л байгаад байгаа шүү дээ. Оросд байхгүй шүү дээ шороо. Тэр бичиг цаас ирэх мэдлэн л тэрнтэйг л бид нар үзээд байгаа болохоос биш. Эхлээд яг их сүрдүүлээтэй амар юм хийчих юм шиг юм яриад яваадахсан. Бүр ингээд нарийн тунгаагаад ингээд бүр нарийн бодоод учрын шүүгээд ирэхэр энэ чинь Монголд ашигтай болж хуурж шүү дээ наачиж байна. Тэгэжний төрийн мөнгөөр авцсан байлээ ч гэсэн. Тийм баа. Одоо бол зүгээр яг учир явдлын ягаад яасан яасан гэдгийг шүүгээр мөрдөл мушгаал тэгэл ингээд үзэхэд мөнгө нь байж байна. Төрөөс гарсан мөнгө нь нөгөө 49% нь байж байна. Алга болоогүй байж байна. Нөгөө зэсч нь бол Эрдэнтений хөрсөн дотор байж л байгаа шүү дээ. Тийм учраас наадах чинь бол нэг тийм одоо дуулантай шүүгэнтэй ч нэг ажиллаж биш үл яг илрүүлээд гаргаад ирсэн сайн хэрэг. За одоо тэгжээлт наа 51% нь тэр чинь харин маш ноотой байна. Энэ 51% яагаад ярагдахгүй нэ гэдэг их сонирм байна. 51 чи харин одоо бүр гадаадд барьцаанд тавьдсан долларын автсан нөгөөтхөн шүүхээр орцсон шүүхээр дашлагдсан манайх ялагдсан тэгээ нөгөө хүү торгуул нь одоо яваад идэг. Энэ чинь харин энэ 49-өөс илүү аюултай болж хувирах гэж шүү дээ. Энийн энэ 51%-ыг баллсан улсуудыг харин барьж авч хорж ёстой эднэртэй ч харин үз тармаар болцсон юм шүү. Би бол тэгж харлаа. Дараагийн нэг сэдв юу гэхээр аль төрлийн албан тушаалын найман дээр ярихад өнөөдөр Монгол Ардын намын завлсын хурлын дарга Инколтик 60 тэрбум асуудлаас сольж албан тушаалаас нь буулгасан. Энэ албан тушаалын наймыг 60 тэрбумаар төрийн албыг 8 альцсан гэх үндслээр буулгасан. Гэтэл өнөөдөр бас л таг дуугаар орчихлоо. Хааны үеч яван тодорхой. А эдгээр тэгээд энэ юу яана гэсэн шүү дээ. Одоо энэ авилгалттай тэмцэх газрын дарга нь Инколтикийн хүн ухраас энийг ярьж хөөрч болохгүй нэ гэдэг байгаа шүү дээ. А одоо энэ авилгалттай тэмцэх газрын даргаыг сольж өгөөд тэгээд одоо энэ 60 тэрбум руугаа G4-үгээ хамт орох хэрэгтэй хоёул нь л байна. Яагаад гэвэл нэг намын 60 хэдэн хүний 64 хүний асуудал ярих гэж байгаа учраас G4 60 тэрбум аюулгүй зэрэг л орох хэрэгтэй. Тэгжээж энэ намыг одоо эрэгчлийн сонгуульд орох уугүй юу гэдгийг нь ярьна шүү. Бид нар бол тэгж дүгнэж байгаа. Тэгэд одоо жидүү нь бол үнэхээр 20 хэдэн хүн жидүү авсан байна. Жидүүгээс мөнгө авчихжээ. Монгол улсын хуулийн заасан хэмжээнээс доогуур хүүгээр авсан байна. Энэ бол ял байхгүй. Энэ ч ял шүү дээ. Монгол улсад мөрдөгдөж байгаа хүүгээс хамаагүй доогуур тэгэд одоо өөр юм зориулах, иргэдэд зориулсан сангийн мөнгнөөс их хурлын гишүүд нар ноог авцсан юм ч юм бол энэ бол эрүүгийн гэм маш ноцтой том гэмт хэрэг. Энэ бол ял үүрэх ёстой. Төр ял асуух ёстой. Тэгээд тохирсон ялыг нүүрүүлээд явуулах ёстой гэж. Эрдэнтений 51 маш нарийн хөдөлт хэрэгтэй. Энийг манай оюун эрдэнэ одоо ярих хэрэгтэй. Энийг ярих ах уу? Энэ оюун эрдэнэ бас нэг ажил нь ингээд нэг дистрата яваадах шиг байна. Хоёрдугаарт энэ 60 тэрбумыг одоо нэг тийш нь болгож өгөх хэрэгтэй. Үнэхээр хин сайхан самбуу хэдийг өгөөд албан тушаалд тавигдсан юм бэ? Батцангаа хэдийг өгөөд ямар албан тушаалд тавигдсан юм бэ? Одоо бол яг хөө тэр эхлээд нэг яваад энэ чинь гемт хэрэглийн бүрэлдэхүүн байхгүй нэ гэдээ нэг болцсон. Тэгснээ дахиад одоо таг нь бол эрүүгийн мөрдөн байцаах газар хоёр хамтар шалгаж байгаа гэсэн шүү дээ. Энэ юу авилгалтаа тэмцэх газар. Наача шалгалт нь явж байгаа юм байна лээ. Тэгээ энэ шин дарга нь гарч ирээл одоо энийг юу яагаад шалгаад яаралтай хамгийн дөрөвд нь шалгаад өмнө нэг шалгацсан юм чинь материал нь хөнгөн байгаа шүү дээ. Одоо хоёрдох нь явж байгаа юм чинь явж байгаа юм нь маш удаан үргэлжлүүлээд тэгсэн бол тэгсэн байна. Тэгээгүй бол тэгээгүй нэ гэдгийг авилгалтаа тэмцэх газар бүр зарлаад одоо бүр тунхаглаад тэгээ энийг бүр нэг мөсөн дуусгаан хийчих хэрэгтэй. Энэ Эрдэнтений 49 энэ хэрэг тийм ээ. Тэгээ энэ 51 руу орох хэрэгтэй. Тэгэл одоо юу яах вэ? Тэгээ энэ зарлж өгөхгүй бол энэ чинь иргэд нэг үнэн чимшиг, нэг удлаа чимшиг ингээд
Иргэн хүн бол төрөлчтэй байгаа. Мань мэдүүлэх ойлгоод байна л та мэдээд байна л та. Төрийн альбы ер нь 8 альцаж ахトゥ хамаатан садан л одоо мэдлэг боловсруулагч гэсэн одоо төрийн альбанд ордог болсон байна. Үүнийг одоо үнэн ба зөв нам талсан зогсоогоод мэдлэг боловсруулалт хүнийг одоо альбан тушаалд тавина. Ерөөсөө л уг нь бол ном жором дөрмөнд юм шүү дээ. Тэгээ тэр намын чинь одоо гол мөрийн хөтөлбөр нь тэр. Тэгээд тэр авилгалтаа тэмцэн. Энэ авилгалтаа бол зөвхөн нэг жилийн дотор тэмцэхгүй л дээ тэр чинь. Нэг 3-аас 4 жил орно бүр тодорхой хугацаа. Тэгээд тэр авилгалтаа тэмцээд авилгалын алга болгоод энэ төрийн албанд ажиллах хүмүүсийг ингэж 8 альцдгийг болиулаад жинхэнэ одоо тэр Монгол улсын төрийн төлөө зүтгэдэг тэр болсон үгчнүүдийн тэгтээ бэлднэ наадах гэж нь. Бэлдчихэж тавихгүй бол одоо бас их зовлонтой наадах. Тэг бэлдгэгдсэн тэр боловсруулагч хүчингүүдийг богино хугацаанд яаж энэ төрийн албанд ажилтгийн төрийн албанд үнэнч ажиллана гэж яг юу хэлээд байна? А төрийн албаны төлөө ард түмний төлөө яг жинхэнэ зүтгэж яг өөрийнхөө мэдлэг боловсруулах чадлыг яаж гаргадаг юм бэ гэдгийг маш богино хугацаанд сургаад тэгэл одоо тэр ажилд нь оруулах хэрэгтэй. Ерөн зөвөр жишээ нь манайх ингэж бодод идэх энэ гадаадд төгсөөд төгссөн хүнийг л одоо их мундаг хүн гэж ойлгоод байгаа байхгүй юу? Энэ бол тойлын буруу. Зүгээр одоо хилдэг хүн ирээд одоо нэг ажил хийнэ гэж байхгүй шүү дээ. Энэ дотооддоо ажиллаад энэ чинь Монгол хүний удирдах ажил. Би өөрөө маш олон хүн удирдах олон жил удирдах ажилласан болохоор энэ хүн удирдах ажил манай энэ болсон хүчний хүний нөөцийн талаар ажиллахад маш хүнд. Ялангуяа хувийн байгууллагат ажиллахад их хэцүү. Нэг өглөө зүгээр хайчаал явчихна. Ирэхгүй. Хаан жоохон бүгэн мэдэрнэ. Төрийн албыг арай нэг хаяа явчихдаг юм шиг байна. Тийм учраас төрийн албаа гаргахныг ажил сургах, дадлагжуулах гэхдээ богино хугацаанд. Би бол одоо тэр Сингапурын ерөнхий сайд ин туршлагыг зүгээр ажиглаж байхад ерөөсөө хамгийн үнэнч, хамгийн мэдлэг чадвартай хүмүүсэл төрийн албанд ажиллаж байсан шүү дээ. Ерөөсөө тэр хүний ганц том хийсэн юм нь үсэтгэл болоо. Цалин бүлгийн сайн өгсөн байгаа. Тэгэл тийм хүмүүсэлд албан зүтгүүлсэн юм билээ. Тэгснээс юм сонгуулаар гарч ирсэн нөгөө их хурлын сонгуульд оролцоод нөгөө гишүүнээ гарах гэж дагж явжсэн хүмүүс нь тэгэл интертэй биш. Ерөөсөө тэр шалгаруулаад одоо тэгэл тэр төгссөн боловсаа хаа төгссөн тэр юугаар нь одоо ингэж боловсруулал ялгаж байгаа л тэгэл тэтэргээ дадлагжуулаад сургаж байгаа л тэгэл ажиллаулаад тэгэл өөрөө маш сайн хяналт тавьсан байгаа тэр хүн. Тэр төрийн албанд ажиллаж байгаа хүмүүсийг энэ хүн хахуул авч нүггүй юу? Яг үнэнч ажиллаж гин үү? Гэдгийг л сайн хянаал суугаад байсан болохоос биш. Тэгэхээр чи тэрийг зохион байгуулалт гэдэг чинь тийм л гэдэг нь удирдах хүн гэдэг чинь өөрөө одоо тэгэл яриал зургатаар би ингэсэн тэгсэн гэхэл одоо ингээд тахтай гол нь биш. Тэр ажиллаж байгаа одоо тэр доор нь жишээ нь одоо 2000 албан хаагч гэнүү 50000 байна уу. Тэр ажиллаж байгаа хүмүүсээ сайн хянаал. Тэгэл энэ төрийн төлөө иргэдийн төлөө зүтгүүлэх л ажил. Тэгээд тэр өгсөн үр дэлгэр араас нь сайн хянаа сурч идэг. Тийм л одоо болгох юм үнэн ба зөв нам ярьж байгаа шүү дээ. Системтэй. Тэгэл нэг ихлээд явна. А тэрний хажуугаар авилгалтаагаа тэмцэн энэ ян зүрийн бусад бүх одоо энэ асуудлууд энэ утаа үнээр тэгэл энэ хүмүүс иргэдийнхээ төлөө нөгөө нийгмийн чанартай бүх ажлаа хажуугаар нь давхар хийн. Тэр чинь бүх юм зэрэг явна гэсэн үг л дээ. Гэтэ нөгөө гол юм нь одоо бид нар чинь хавхлан даврагчихад ажил урагш явахгүй байх гэж байна шүү дээ. Хамгийн гол юм чинь 60 тэрбумын бүтээгдэхүүнүүд чинь өөрсдөө оюу эрдэнэ хөрөлцөх гэдэг нэр өгөх албан тушаалтнууд байгаль гэж ярих юм. Гэхдээ хэрвээ 60 тэрбум чинь байна шүү дээ. Хэрвээ үнийн юм бол наа 65 хүн чинь 65 л бол мөн байхгүй. Нямдорч ч мөн, Лүндэй Жанцэн ч мөн. Тийм ээ. Бүгдээрэл мөн шүү дээ. Одоо эдрийг ингээд шалгахад их амархан. Эхлээ чи их хурлын гишүүд нэг дэвшгтээ чи намда хэдэн дөрвөний хантыг өгсөн бэгэл эхлэн. Тэгэл эн чинь 60 төрөм байхгүй. Гэвч албан тушаал худалдаж авч дээ наадах чинь. Суудл. Суудл худалдаж авч дээ эхлээд. Тийм үстэй.
Үе чинь одоо 60 тэрбум биш юм уу? Тойрог авах гэж эхлээд мөнгө өгч байгаа хөөхгүй. Би 8 онд эднийхээс дэвшиж байхдаа би 50 сая төгрөг, 20 сая төгрөг гэсэн дэвшиж ирсэн гэхэд. Эхлээд тушаа гэдэг юм ийм. Одоо тэрнээс л эхлэв ч дээ тэгэд энэ Монголоор тэнэв. Арцнам шалгаа байхгүй. Арцнам бол их гоё, барьцаа дэнчин гэсэн гоё хоёр нэгдсэн шүү дээ. Нэг барьцаа гэж нэг юм байх шиг байгаа. Дэнчин гэж нэг юм байх шиг байгаа. Эдний ч гэсэн 60 дэрэм байж л байгаа байхгүй. Арцнам ч бас 60 дэрэмтэй л уусад. А ардын нам энэ ч юусын шалгахад юусэн амархан. За энэ хоёрын одоо бүх гишүүд нарын нааш нь дуудаж авчирж байгаа. За эхлээд нэр дэвшигч суудл авахтаа хийдик өгсөн байл эхлэх хэрэгтэй. Гэхдээ тэгэл болоо. Иргэдэд нэг ийм ойлголтыг өгчлөө л дээ. За мөнгөтэй хүн л улсын хурлын гишүүн болдог оо гэсэн ийм ойлголтыг өгчлөө. Мөнгөгүй ер нь дэвшигч тийм боломж үүд байхгүй. Ямарч боломж байхгүй. Өнөөдөр нөхцөл байхгүй. Одоо би очиод юу яах юм бол чи өөртөө солиотой хүнүүл гэж хэлнэ. Мөнгө байхгүй би тэгээд ийм ийм мөрийн хөтөлбөртэй. Тэгээ энийг би одоо танайхаас дэвшээд эрэв гарчвал би энийг хэрэгжүүлээ гэвэл энэ хаа чи солиотой хүн биш дээ л гэнэ. Чадвар нь өсөн ч боломжгүй. Ямар чадвартай мөнгөгүй очи хэрэг байхгүй. Тийм учраас одоо тэр юу бол тэгжэл эхлэх хэрэгтэй. Би бол одоо тийм энэ одоо дэлхий сарж байгаа хүмүүс бүгдээрээ одоо бүр анхааралтай сонсоо харж байгаа хэрэгтэй. Энэ хоёр намыг тэр эхлээд тэр суудлал хөдлөж авсан мөнгө л тодорхой. Хитэн саяг өгч. Бүр заавал өгсөн баг. Гэхдээ би өдөр өөр өөр жишээ татаад би 8 он төвшөлтөй 20 сая төгрөг намын дансан туршиж ирсэн шүү дээ. Тушааг л тушаалгад юм лээ. Дарга нар нь бол өгдөг байх. Дарга нар нь өгдөг байх. Тэр наад дэвшиж байгаа нэг зүгээр нэг ердийн гишүүд нар биш үү? Но конопчт тэд нар бол өгсөн байж таарна. Энэ 16 оны сонгуульд нэг суудлын нэг хідээр үнэлсэн юм байна мэдхгүй тэр их нөөц. Одоо ингээ байцгаа бид нар ерөөсөө өгөөгүүлэх байх л та. Утлаалтаа тэр өгсөн байж таарна. Тэндээс л эхэлж хэрэгтэй. За тэгэхээр нэвтрүүлгийн цаг бас сэнд хүрээд өнгөрлөж байна. Өнөөдөр төрийн юм чи хувьчлал альбом тушаалын 8 зэрэг сэдвүүд. За тэгээ альбом тушаалын 8 жаар эхлээд суудлаа авах бас эхлээд төлн заа юу. Суудлаа аваад төлн. Дэвшээд ингээд гараад ирлээ. Гараад ирэнгүүт нэг гишүүн одоо тэгээ энэ бүтээ авчих юм чинь одоо 10 хэдэн яам байна шүү дээ. Энэ бүх энэ яам яамны сайд, дид сайд төрийн нарийн бичгийн дараа. За тэгээ нэг яам одоо 5-6 газар байна. Тэр газрын дарга нар эдгэрл үнэлгээтэй байгаа. Эдгэрл үнэлгээтэй байгаа. Гол хэдэн цөмөнийн. Энийг л одоо энэ шин гарч ирж байгаа Монгол улсын авилгалтаа тэмцэх газрын дарга. Тэгээ энэ хүн энэ дэр тэгээд энэ хоёр намын хоёул ингэ адилхан. Тэгэхгүй бол бас болохгүй. Нэг нь ганц ардын намтай биш. Ардчлан намтай ялгаа байхгүй. За тэрнтэй нь үзчихэд тэгэд хоёрдугаарт нь жидүүг нь барьж авах хэрэгтэй. Энэ жидүүг бол ерөөсөө зүгээр өнгөрөөс ерөөсөө болохгүй. Ерөөсөө зүгээр өнгөрөөс болохгүй. Энэ бол жинхэнэ хулгай. Дээр үед ингээсээ ерөнхий сайд байхдаа хэлсэн юм аа. Энэ Монголд хоёр шарын байна. Нэг нь энэ төвд байна, энэ төвд энэ саар шорон байна. Нэг нь бол тэр хойд ганц удагт байна гэдэг. Ганц удаг гэдэг тэр хойдгийг тэр ерөнхий сайд тэгж хэлж ирсэн. А би бол энэ 16 онд бол 16 оны сонгуулиар бол за 90 шиг нийлээ олон хулгайч энэ их хурл руу орлоод гэдгийг л харж лээсэн. Би тань нь шүү дээ эднийш бүгдийн. Би энэ одоо таньж байгаа юм биш. Би чинь 1988-аас 91 он хүртэл Улаанбаатар хотын ардын депутатуудын урлын гүйцэтгэлд би орон сууц хариуцсан мэрэгчлэлтэн байсан. Миний дээр баасан зүгс дарга байсан. Дахиад дээр нь энэ биш гэж дарга байсан. Тэрний дээр дахиад мөнх жаргал гэж дарга байсан. Би ийм дарга нарын дунд би ажиллаж байсан.
Тэгэхэд одоо дандаа тэр орон сууцаа гуугаад одоо тэр дарга нэр үүж сахаар сууж ирсэн нөхдүүд бүгд уус төрчүүлсэн байх байхгүй. Тэг би энэ эртэд чи тэр ярьсны нарц намынхан хамгийн ихлэд өөрсдөө орон сууцны асуудлыг шийдвэрш. Би ингээд юу хэлэх гээд ийм ихэр зэрэг одоо энэ манай энэ төрд ажиллаж байгаа энэ хүмүүс чинь бүр дандаа хувийн юм хөөцөлж явдаг гэж л хэлэх гээд байхгүй. Дандаа хувийн юм хөөцөлж явдаг өөрөө байртаа мөртлөө хүүхдтэй байр авна гэж яваад байдаг хөөе. Тэгээ нэг хүүхдэд нь байр өчхөр манай ахаад нэг баг хүү 20 мэйх гээд хүүхд байр хүү гэнэ гээд. Ахаал байр гээд байдаг хөөе. Тэгээ тэр нэг мөг жаргал энэ биш баасан ч өгдөг энэ 3 өнөө чи юу суулгана гэж байхгүй. Ардын их хурлын депутат тэр үед баг хурлын гишүүн гээд нэг хит юм байсан. Тэгээ яамдын сайд нар тэгэл хүрээд ирнэ хүрээд ирнэ шүү дээ. Тэгэл хурж ирэл. Тэр дээгүүр яг тэр улс төрийн тавчам авчаа тэд нар бол зүгээр дуудаад тэгээ янзлцдаг гэсэн баг. Тэд нар ямар эрэлттэй биш. А харин зүгээр алтан гэрэл гэдэг хүн бол дандаа ажил ярьж өглөө манахаар ирж 9 цагаар ирж дайраал тэгэл 11 цаг гэл хотын нам хараарах уу явдаг. Тэр нэг тийм мундаг ажилсагдаг том дарга байсан. За. За нэвтрүүлгийн цаг бас энэ төрөөд дуусч байна. Нэвтрүүлгийн төгсгөлийн цагийг бас минутыг тань болтой. Тэг би одоо юу ярих вэ? Одоо энэ эрэг 7 хоногийн баасан гэргээс 18 тийм ээ. 18 нэг бид нар эрэг 7 хоногт 2 7 хоног бол сонин хачим үзэх 2 7 хоног байх шиг байна. Тэгээд дэрийгээ дуусгаад бид нар нөгөө хаврын чуулгыг эхлэнгүүт жинхэнэ одоо энэ улс төрийн юу наадам хүртэл бид нэ маш их юм үзэх юм байна л гэж би бодож байгаа. А ер нь зөвхөн улсын ажил бол байхгүй. Тэр төрийн ажил гэдэг нь бол ерөөс явагддаг ажил бол байхгүй. Энд яг энэ намар их шиг. Одоо бол ерөөс шовт чи тэгсэн чин ийм мэдсэн байна. Идээгүү гэж хэлнэ. Чи идсэн байна. Тэгэл одоо баримтлага чөлөөлөх. Тэгэл нэг одоо шинэ прокурор энэ төр юм гарч ирэх юм бол нэг хэдэн өргөн барайл одоо ингээл энэ хаврынгаа ингээд ерөөсөө энэ одоо ажил бол ерөөсөө төрийн ажил явахгүй л дээ. Тэгэл бид нар нэг ийм юм хараал нэг хошин шиг харж байгаа юм шиг ингэж харсараагаад бид нар наадамтайгаа золгох юм байна л гэж. Би бол одоо нэг тийм дүр зураг л харлаа. За. За баярлалаа танд. Тэг яг ийм юм манай ард юм одоо ийм бүр үзэх сонирхолтой хүсэлтэй болчих. Тийм болчих. Тий. Өөртөө ч одоо ажлаа хайчгаал тэгэл эдрийг хараал. Тэгэхээр манай улс төрчид ямар муухай үлгэр дүүрэл ард түмэнд үзүүлж байна тийм ээ. Ажиллаж байгаа орнд. За энэ юугаад энийг юу гэж монголчууд дээр үд хэлсэн гэхээр дээдлэл нь суудлаа олохгүй доодлэл нь гүйдлээ олохгүй гэдгийг яг энийг л хэлсэн юм билий. Тэгэхээр бид нар одоо дээдлэл нь суудлаа олох гэж одоо баахан бизнес а доовор бид нар гүйдлээ олох гэж баахан бизнес хийгээд тэгэл яг нэг наадам 7 сарын 5 гэл тэгэл наадмын уур амьсгал орчин. Тэгээ наадн сайхан бид нар ингээд наад сараагаад 9 сарын 1 хүртэл наадн тийм морь уралт болно бүх барилт болно ингээд өвөлтөөс олгоно. Тэгээ ингээд жоохон явж итэл шин жилгээд яолох боллоо гэж одоо ингээд саяны энэ мартин 8 шиг баахан мөнгө зарлаа шүү дээ сая. Сая эртэд нэг хүн нэг тооцоо хэлж ийлээ 80 хэдэн тэрбумаар сая март хийлээ гэж хэллээ. Одоо тэр бол яг хүмүүсийн өөрсдийнх нь мөнгө л дээ. Өөрсдөө хоримтлыг ингэж одоо шампансаг арихаар ингэж сольж яах юм ямар хэрэг вэ тийм ээ. Үндсэндээ нөгөө хууч Мартин 8-ыг ганцхан өдөр хийдэг шүүд. Сая одоо 2 3 өдөр хийлээ. 6-аас эхэлчихлээ шүүд. 6, 7, 8. Тэгээ одоо ингэж шинэ жил яолох боллоо гэл ингээл тэгэл яолох болно. Тэгээ яолох болох гэж нэгэ бүтэн сар болдог байхгүй юу? Яолох гэж ингээл 12 сарын 23 гэл 5-аас эхлэх тэгэл яолох шинэ жилийн реклам одоо энэ телевизийн реклам гэж ерөөсөө тэгээ ингээд он гараад сонгуул гээл одоо тэгэл мэдхгүй юм энэ нэг иймэрхүүл дүр зураг надад харагдаад байна. Санаа нийлж байна шээ. Нийлж байна нийлж байна. Ер нь Монголын нэг ийм болчиход байна. Ийм болчиход байна. Тэгээ одоо ингээд тэгээ нөгөө төрийн нөгөө аймшигтай ажлууд байхгүй. Одоо Улаанбаатар хотын хог дийлдэгэ байлаа гээл Улаанбаатар энэ дүүрэг ойрын нийл хог. Энэ жил бол утаг тэр чигт аяллаа шүү. Утаг бол ерөөсөө бүр одоо зүгээр тэр бол асуудал биш болчихсон.
хамгийн гол нь санал ширээ болчиход байна одоо. Тэгээ чи өөр төр сошиалын тухай ярьсан тийм. Энэ төр засаг одоо эднес нөгөө сошиалаар хоёр хуваагдчих чи одоо бүр гаарна. Одоо нөгөө юу болох гэдэг шүү дээ. Одоо чи ганцхан жил болол нөгөө юунд одоо энэ чинь тойргоо явц наад болчих ерөөсө дахин сонгогдно гэд сошиалгын ажил хэлсэн. Сошиалгын ажил бүр эд дундаа явж байна шүү дээ. За ийм л үү. За баярлалаа танд студид ярилцлага дуусна. За баярлалаа.